Samba цаано за өнөөдөр гэртээ яваа хуудасны маань календарын дагаа явж байгаа 13 дахь өдөр эхэлж байна. За өнөөдрийн маань сэдв болохоро сэтгэлийг таних йог байгаа. За өнөөдрийнхөө хичээлдэр бүгдээрээ ямар нэг биеийн хөдөлгөөний тасгал бол хийхгүй. За тэгээд йогийн гүн нэрийн ухааны талаар би цухас сэтгэлтэй холбоотой сэтгэлийг одоо хөдөлгөөд тэ янзур болгоод байдаг тэр учир шалтгааны тухай та бүхэндээ сайхан ярьж өгөх болно. За ингээд хэрвээ таны сэтгэл тогтдгоо те сэтгэл тань өмрөөд байдаг ямарваа нэгтэй сэтгэлийн тухай та миний сэтгэл ингээд байна да тэгээд байна да зовоод байна ч гэдэг юм уу эсвэл хит их баярлаад байна. Ямар ч л байсан таны сэтгэл нэг тийм их тийм савлгаатай ингээд байнгын савлгаатай байдаг тийм мэдрэмж танд дандаа үүсдэг бол та өнөөдрийнхөө хичээлийг сайхан сонсоод аваарай. За ингээд өнөөдрийнхөө хичээлд тавтай морил. За хичээлийн эхлэлийнхаа үн бүгдээрээ сайхан өөр төвтэйхнэр завлаад суучий. За завлж суухдаа та бүхэн хэрхэн зөв суух уу гэдэг хичээл дээрээс нэлээд сайн үтсэн бах тий. Хэрвээ танд өгцгний ходоор юм ивээ суухад хэвтэйхэн байдаг бол тэгээд суугаарай. Ямар ч л байсан та бүхэн өөрийнхөө суудлыг маш сайхан засаад аль болох тэр өөрт эвтэй тухтай байрлалыг олоод аваарай. За хүний сэтгэл тогтоход хамгийн түрүүнд хүний суудл их чухал байдаг тийм ээ. Хэрвээ та зөв суугаад эхлэх юм бол та төдий чинээ таны төвлөрөл сайн, та төдий чинээ удаан хугацаагаар сууна. За та төдий чинээ бас таны сэтгэл санаа тэр оюун бодол бодолтой нь хурц байх болно. Тийм болохоор суудл гэдэг бол маш чухал гэдгийг та бүхэнд би бүхэл ерөнхийдөө бүхэл хичээлээрээ маш сайхан хүргэсэн гэж бодож байна. За тийм болохоор айл болох өөрт өвтэйхнэр суудлынхаа ясан дээр тий жингийг аль нэг тал руу нь илүү их мэдрэхгүй тий хазаахгүй яг тэр хоёр суудлынхаа ясан дээр зэрэг сайхан суугаад тэгээ сайхан ахар сүлийг суллаад нуруу хүзүүг сайхан цих ингээд суугаад үгүй бүгдээрээ. За тэгээд айж ухаан бүгдээрээ нүдийг анаад хичээлээ эхлэхийнхаа өмнө сайхан тайвшрий. Бие махбод болоод өөрийнхөө сэтгэл санааг сайхан тогтворжуулж үгүй. За ингээхийн тулд бүгдээрээ сайхан баян гадагшаа чиглэж идэг өдөржин тэ олон зүйлийг харж тэгээд тэр харсан зүйлээ тархитолгоорууга мэдээлэл дамжуулж идэг тэр нүд гэж зүйлийг сайхан амраагаад үгүй. Зөвхийг хаагаад тайвшраад за тэгээ сайхан хөнгөө амьсгал авч гаргаад за та нүдэн айсан бол сайхан зохио ажиглаад аваарай. Таны зөөх сайхан хөнхөө анаад тэгээд хүмсүг дух чих тань сулрсан байгаа байх гэж найдаж байна. Тэгээд нүрэндээ сайхан нүрийнхаа булчингуудыг суллаад мэдэрч байгаа суллаад өгөр. Тэгээд амьсгалаа ажиглаад ердийн гүнзгий амьсгал авч гаргаад за үргэлжлүүлээд бүгдээрээ 5 амьсгал ужаа амьсгалаар амьсгал авч гаргая. За хэрвээ та бүхэн энэ бичлэгийг анх удаа үзэж байгаа бол ужаа амьсгал гэдэг маань товчхондоо бол хоолоогоор амьсгалахыг хэлж байгаа. За хоолоогоор амьсгална гэж яах вэ? Хамрын хөндөйгөр агаар ороод шууд хоолоороо ингэж эргэнж байгаа мэдрэмж төрж байгаа тэр амьсгалыг хэлнэ. За би амьсгалж үзүүлье. За энэ амьсгалыг хүн ердийн үед яаж хийдэг вэ гэхээр хурхирж байхдаа ингэж амьсгалдаг. За эсвэл нэг санаа алдах ч юм уу те эсвэл нэг юм занаадах ч юм болохгүй байна да нөхөр минь гэж байхдаа бид нар нэг байл нэг тийм шогширж байгаа ч юм шиг байдлаар амьсгалдаг тийм ээ. Яг тэр шиг сайхан гүнзгий тэр хоолойг эргнүүлээд айл болох гүнзгий амьсгал аваад амьсгалыг гаргахтаа
амьсгал авснаасаа илүү удаанаар гарах хийх чигээд амьсгалаарай. За одоо хоёр дахь амьсгал авлаа. За үргэлжлүүлээ, дахиад нэг хоёр удаа амьсгал аваад гаргая. Ужаа амьсгалаараа амьсгалуул их сайн. Та бүхэн аль болох өөрийнхөө чимээг сонсоод амьсгалаад аваарай. Аа, чухам амьсгал гарахтаа нүдийг нээж үгэй. За одоо та бүхэн аль болох нэг харцыг сайхан тогтоогоод нэг зүйл рүү энэ харцыг сайхан юм зөөлхөн болгож жагод одоо зарим хүмүүс харцаа тогтоох гэхээр хүмсхийг өргөөд их тийм ширүүн тогтоож өгдөгтэй. Магадгүй олон хүн энийг сонсож байгаа учраас би хүн болгонд одоо зарим хүмүүсийг тодтгож ярьж байгаа. За тийм болохоор сайхан хүмсэг зохиог сулж жагод нэг зүйл рүү нэг тийм сайхан тэгээд харцыг тогтоогоод өөрөө харц тогтоож байгаад аливаа зүйлийг сонсохоор их тийм сайхан төвлөрч тий илүү сайхан гүн гүнзгий сонсч өгдөг байгаа. За та бүхэн энэхүү аргыг бас өөрөө хичээл сонсохдоо ч юм уу тий өөрт хэрэгтэй байдлаар бас аливаа зүйлийг сонсохынхаа өмнө амьсгалаараа өөрийгөө ингэж бэлдэж өгч болно. За одоо ингээд хичээл рүүгээ оръё. Сэтгэлийн тухай өнөөдөр бид нэр ярина тий сэтгэлээ сонсохын тухайд ярина. За сэтгэл гэдэг үгийг ингээд анх сонсоход бол тийм нүдэнд баригдахгүй, гарт хүрэлцэхгүй, сонсогдохгүй, тий нэг тийм хийсвэр зүйлийн тухай бид нэр ярьж байгаа. Сэтгэл гэж бид нар маш их ярьдаг. За тэгтэл одоо бид нар бие махбодыг бол очоод эмнэлэгт очоод шинжилгээ өгөөд ч юм уу тий ингээд эсвэл одоо хин нэг нэр массаж хийлгээд эсвэл физик эмчилгээнд ороод за эсвэл хөдлөөд ч юм уу ингээд өөрийнхөө бие махбодыг бид нар бол имчилээд те илаашуулад ямар нэг юм угаад ч юм уу те тэр өвчлөлийг зөксөгөөд ч гэт юм уу яг энэ бие дээр гарч байгаа тэр үйлдэл одоо зүйлүүдийг бид нар ямар нэг аргаар ингээд шийдвэрлээд өгдөг те ямар ч юм тухайн үед тэр таагүй болоод байгаа зүйлсүүдийг бид нар ингээд шийдвэрлээд өгдөг. А гэтэл сэтгэлийг бид нар за зарим хүмүүс бол мэдээж хэрэг сэтгэлээ айтаахан болох аргыг өөрсдөө амьдралынхаа туршлагаас олцсон байдаг тий. А гэтэл зарим нэг залуу хүмүүс ч юм уу эсвэл бүр насараач тэр сэтгэлийн учрыг олохгүй байгаа зөндөө хүмүүс байдаг. За хэрвээ та тэр хүмүүсийн нэг нь байх юм бол сэтгэлийг тэр чагнаж, сэтгэлийг сонсож, тэр сэтгэлийг илааршуулахын тулд одоо бид нар юу хийх хэрэгтэй вэ гэхээр хамгийн түрүүнд бид нар тэр сэтгэлийг сайхан ойлгож сонсох хэрэгтэй. За тэгээ йогийн ухаанд авч үзэхээрээ бидний тэр сэтгэл буюу тэр бидний чанд байгаа ухамсар үйл ажиллагааг нэг тийм бүрхүүл буюу те ийм манан бодон бүрхцэн байдаг гэж үздэг. Хамгийн одоо эхний ерөнхийдөө одоо йогийн судруудад болохоор 5-6 ийм бүрхүүл байдаг гэж тэр багшаасаа шалтгаалаад 5-6 хуваагаад үздсэн байдаг. За эхний ерөнхийдөө бол агуулга нь бол адилхан тийм. Эхний агуулга нь болохоор бид нарыг хамгийн одоо тэр өөрийнхөө тэр дал тухамсрал руу тийм тэр яг таны жинхэнэ тэр цэвэр одоо юунд ч сэтгэл санаатай зовдгоо тийм сайхан тэр цул ухамсар, цул мэдлэг, тэр цул сайхан зүйлд хүрэхин тулд тэр зүйлийг хаагаад ингэж манантуулаад бүдгэрүүлээд байдаг зүйл нь хамгийн түрүүнд бидний бие махбод гэж үздэг. За ерөөсөө ойлгомжтой шүү дээ тий. Бидний эрүүл мэнд муу, бие махбод маань ийм хөшсөн тий. Тэгээд ер нь л хүн
эрүүл бид саруулхан оршдог гэж угаасаа үг байдаг. Тийм болохоор хэрвээ таны бие махбод ямарваа нэг тийм зөвөртэй за заримдаа нэг зөвөрлж исэн бол одоо бас гайгүй тий. А гэтэл байнгын өвчлөлтэй гэж хүмүүс одоо нөгөө байнгын зөвөртэй хүмүүс байдаг тий. Үргэлж толгоо нүвддэг ч юм уу, үргэлж ууц нуруу нүвддэг. За эсвэл өөр ямарваа нэг тийм би байнгын таныг өвтгөж шаналгадаг тийм биеийн зөвөр байвал таны та бол ер нь хэцүү байгааг би айгүй сайн ойлгож байна тий. За хэрвээ танд тийм зөвөр байдаг а дээрэс нь бид нар сайн дураараа өөрөө өөрсдөө хорлдог тий. Маш ихээр иддэг, маш ихээр одоо гадна одоо таны яг энэ бие мах бодит хор хөнөөл очруулахаар одоо утаач байдаг юм уу тий. Яг энэ бие мах бодиттай нь уучраад байгаа хөтөр хөнөөл болохороо таны яг тэр цэвэр ухамсарыг чинь ингээд далдалчдаг хамгийн одоо гадна талын бүрхүүл гэж үздэг. За тийм болохоор бид нэр аль болох энэ одоо ингээд тийм манан бодно та яваад байхгүй тий. Үргэлж одоо юу хийх гээд байгаагаа мэдхгүй зургт үзээд л юу хийх гээд байгаагаа мэдхгүй хивээд л гэдэг юм уу тий. Заримдаа ийм үед ордог тий. За энэ бол одоо дэлхийн одоо сүүлийн үеийн тий манай одоо энэ орчин цагийн бол ерөөсөө дийлэнх хүмүүсийн хийдэг зүйл одоо байнга зургт үздэг, байнга иддэг, хевдэг бол за энэ байнгын хийдэг эдгээр зүйлүүд маань биднийг маш их доороотулж байдаг. За тийм болохоор та бүхэн магадгүй өдөржин зургт үзээд те өдөрт энэ үйл нэг удаа тавтагддаг бол та үүнийг анзаараад 7 өнөгт 6 удаа ч юм уу те бүр цаашлах юм бол 7 өнөгт 5 удаа гэдэг ингээд ингээд өөрийгөө багаар багаар ингээд айжм айжмаар өөрчлөх танд боломж байгаа. Хэрвээ тэгэх юм бол та аажмдаа ингээд баг багаар илүү бүтээлч болно. Илүү та сэргэн тэ илүү таны бие махбод сайжирн. За ингээд олон зүйлийг хийлж болно. За дараагийнхын зүйл болохоро одоо энэ давхаргыг хэрвээ та ингээд аль болох өөр өөр дээрээ бие махбод дээр анхаарат тэ энэ нэг таны энэ махан биеийг та нэг зовлонгүй сайхан байлгачих тал дээр та анхаарч чадах юм бол цаашаага өөрийнхөө амьсгалыг таньж эхэлдэг. За хэрвээ таны бие махбод ямар ч юм таагүй те байх юм бол та амьсгал дээрээ ажиллах танд ямар ч тийм боломж нөхцөл үүсдэггүй. А хэрвээ таны бие махбод та сайхан суудсан байхад те сайхан ингээд тайвшаа суудсан зөв суудсан байхад та тэр амьсгалыг ажиллаж чаддаг. Таны амьсгал зөв болж чаддаг. А гэтэл та буруу суудсан ч юм уу те. Яагаад би дандаа суудлаа зас гэж яриад байдаг вэ гэхээр хэрвээ та буруу суудсан байх юм бол та тэр анзаарч чадахгүй, тэр амьсгалыг зохицуулж чадахгүй те. Яг л нөгөө хуучин байдгаараа л та амьсгалаа те. За тийм болохоор хэрвээ та бие махбодтой асуудалгүй болгоцсон бол одоо амьсгал дээрээ төвлөрдөг. За энэ маань таны дөрөвдөг буюу тавдах бүрхүүл те. За хэрвээ та амьсгал дээрээ анзаараад одоо олон бяцлаглын төвүүд дээр яагаад амьсгалын хичээл заагаад амьсгалын олон техникүүд заагаад байдгүй тий бас тэгээд амьсгал дээрээ төвлөрөх гэх мэт амьсгалтай холбоотой маш олон тийм өөрөө өөрийнхөө тэр дотоод нөөц бололцоог нээх олон сайхан техникүүд байдаг тий. За тэгэхээр та бүхэн зүгээр энгийн жирийн бидний хувьд бол тий сайхан хэрвээ та уурлаад бухимдаад тий таны сэтгэл ингээд дэгэн догон болоод ах юм бол та хамгийн түрүүнд зүв суугаад тэгээд амьсгалаа ажиглаад үзээрэй. Тэгээд таны амьсгал нэг тийм сайхан тайвшраад болохгүй бол та нүдийг амж болно тий. А эсвэл нэг сайхан нэг зүйл рүү ширтчихэж болно. Тэгж байгаа сайхан амьсгал дээрээ ингээд ажиглаад нэг сайхан хөвлөр рүү амьсгалаад ирэхээр таны тэр уур бухимдал тий аяанда байхгүй болоод ирдэг. Нэг тийм тухайн тэр моментэд та хөтлөө дүрс хитлээ уурлаад тэр асуудлыг шийдэж чадахгүй гэдгийг шууд сайхан ойлгуул тий. А тэрний оронд ганц хоёрхан жинтэй үг хэлээд тэр асуудлыг шийдчих юм уу эсвэл та үг хэлэхгүйгээр ч юм уу тий. Тэр бол таны тэр таны бүтээл сэтгэлгээнээс гарах тэр арга хэрэгсэл байна. За ингээд цаашаага явах юм бол бидний төвлөрөл гэдэг юм бий болдог. Та зөв суугаад таны амьсгал сайхан жигэд тайван болчих юм бол та сайхан төвлөрч эхэлдэг. За ингээд та төвлөрөөд ирэх юм бол тий та нөгөө би сайхан юм зүйлийг мэдмээр байна, би сурмаар байна, би одоо амьдралдаа тийм сайхан сайхан юмруу тэмүүлж гин, би тийм тийм мэдлэг рүү тэмүүлж гин гэж байгаа зүйл маань
одоо яг жинхэнэ биелэлээ олж эхэлдэг тийм ээ. Ингээд таны нөгөө гадагшаага хандаад ирсэн мэдрэмжүүд тийм ээ. Одоо заримдаа бид нар би өнөөдөр ихтэй алаад үгүй би өнөөдөр энийг за одоо англи хэл сурж байгаа бол би ихтэй 200% өнөөдөр шууд цээжлэнч гэдэг юм уу тийм ээ. Ингээл ороод уухад арай л ороод байж итэл яг уу нэг цай уучдаг ч юм уу, нэг кофе уучдаг ч юм уу гэх юм. Сонин тогтгоо байгаад эхэлдэг тийм ээ. Энэ нь бол ерөөсөө та хамгийн түрүүнд суудлаа эзлэегүй, хамгийн түрүүнд таны одоо амьсгал тогтоогүй байгаа юм шинж. Тийм болохоор одоо та бүхэн хэрвээ та сууж чадахгүй, сэтгэл тань тогтохгүй байдаг гэсэн бол одоо энэ аргыг сайхан мэдчихлээ, та тайвшираад юмыг уншиж болох нь тийм. За ингээд та төвлөрөөд альва тэр мэдлэгийн зах цухаас мэдээд тийм сайхан юмыг сураад ирэхээрээ цаашаага биднэрд ийм ухамсар бий болдог тийм. Одоо нөгөө альва зүйлийг уншингуудаа бид нар өө тэр тэгж хэлсэн шттэ. Тэр тэрэл зөвч гэдэг юм ингээд нэгнтэйг ингээд мэтгэлцээ дундаг тийм. Тэр хүний одоо угаасаа тэгэрэл зөв шттэ. Угаасаа л тийм. Гэхдээ бид нар нэг заримдаа тийм болчих бие ч гэсэн угаасаа тэгдэг ингээд угаасаа наадах чинь ингээд юм угаасаа гэдэг үг айгүй хэрэгэлдэг тийм. За энэ маань одоо юунаас болтойг вэ гэхээр яг нөгөө бүрхүүлд орсон байдаг бид нар тийм. Цэвэр ухамсар тэр тухайн таны сурсан зүйлийг анализ хийж тийм тэрийг шүүлтүрдэж одоо бид нар бяцлаглалын түвшин гэж ярьдаг тийм ээ тэрийг бяцлагаагүй учраас бид нар шууд одоо өөрийнхөө тэр мэдлэгээр зөвхөн доошоо гүнзгийрэхгүйгээр зөвхөн тэр сонссон зүйлээрээ хүмүүстэй харьцаж өөрийнхөө тэр асуудлуудыг тэр түвшингээр шийтгэх гэж хэлдэг. За хэрвээ та эдгээр зүйлийг тотогшоогоо давчихсан байх юм бол танд нөгөө бяцлагал буюу альва зүйлийг задлан шинжилж альва зүйлийг одоо профессор доктор профессор нар одоо нэг зүйлийг маш гоё ухаж тэ түнхэж тэрний учир шалтгааныг олох гэж ингэж ажил тэр судалгаагаа хийдэг тэ яг тэр шиг та бүхэн өөрөө өөрийнхөө амьдралын болохгүй байгаа зүйлсүүдийг яг тэгж судалгаа шинжилгээ хийдэг төвшин тань дээр ирдэг байгаа. За ингээд та ердийн биднэрийн одоо амьдралдаа хийдэг өдрөд тутмын бяцлаглалын түвшинд бид нар таа заримдаа ордог шүү дээ тий. Оо яна энэ миний буруу ээ ч гэдэг юм уу тий. Оо энэ асуудлыг би одоо их дэвэрэж үдчихэж вэ ч гэдэг юм ингээ хүн ингээд альва зүйлийг ингээд одоо өмнө хичээл дээр бид нар ярьсантай ингээд бид нар ингээд чангаагаад бааду шиг ингээд чангаагаад байдаг юм ингээд амар эсэргүүцээд байдаг. Тэгээ бид нар яг тэр өөрийнхөө хүмсрэл рүү орж чаддаг байхгүй. Тэгэхээр ингээ хэрвээ та бяцлаглалын түвшинд ирээд би энийг эсэргүүцгээсээ илүү би бодох хэрэгтэй юм байна. Би илүү өөр шинэлэг гаргалгаа гаргаж ирэх хэрэгтэй юм байна. Би үүнийг илүү өөрөөр би шийдэх чадах надад би магадгүй та эсэргүүцхийнхаа оронд арай өөр байдлаар танд naturally тэ байглаасаа өгдсөн ийм одоо авьяас бэлэг байж идэг. Тэр чадвараараа би энийг шийдэх боломж байгаа юм байна гэдгийг та бяцлаглалын түвшинд иржээж ойлгодог байна. За ингээд цаашаага энэ давхыг ингээд цаашаага явах юм бол хөшөө олон зүйлсүүд байгаа. За өнөөдрийн хувьд бол бид нарт өдий хүрээд мэдчихэд бол хангалттай болж байгаа. Миний хувьд ч гэсэн ерөөхдөө энэ хүртэл одоо ухамсар тэлж байгаа гэхэд болно тий. За ерөөхдөө сэтгэлийг маань одоо бүрхээд идэг бүрхүүлүүдийн тухай ингээд би сая сайхан тайлбарлаж өглөө та бүхэн маань хангалттай сайхан ойлгоод нёгийг тунгаасан байх гэж би найдаж байна. За тийм болохоор хэрвээ та бүхэн сэтгэлээ таны тий таны тэр зүгээр одоо ингээд хөдлөөд байгаа сэтгэл бол таны жинхэнэ мөн чанар бол биш шүү. Танд өшөө сайхан агуу тэр мөн чанар таны дотоодод хүм болгоны дотор нуугдчихэж байдаг. Тийм болохоор та бүхэн зүгээр нэг хөдлөөд исэн тэр сэтгэлээрээ өөрийгөө битгий дүгнээрээ. Харин танд хүчнөө олон арга хэрэгсэл байгаа юм байна. Би одоо энэ сэтгэлийг номготгох тий номготгох ч яах вэ? Би энэ сэтгэлийг одоо сайхан таатай тааламжтай болгох надад төчнөө олон арга байгаа мэн гэдгийг өнөөдрийнхөө хичээлээс багдчихсан зах зугаас нь ойлгосон байх гэж найдаж байна. Ингээд та хэрвээ гоё танд шин санаа орж ирсэн бол та өнөөдрөөс эхлээд амьдралдаа хэрэгжүүлээд үзээрэй. Хэрвээ хэрэгжүүлээд үнэхээр
тань дээр бодит үр дүн гарах юм бол надтай хуваалцаарай. Заавал хуваалцаарай. Тэгж гимэн одоо хүн нөгөө өөрийнх нь хийгээд байгаа үйл бусдад хүрч яах юм бол хүн илүү урамтайгаар цаашаа өөрийнхөө үйлийг хийх тэр сэтэл төрж идэг. Магадгүй би одоо өөрийнхөө хийж байгаа үйлийг буруу хийж иж болно тийм ээ. Тэгэх юм бол би илүү та бүхэнд хүрэх хүднээс одоо таны саналыг сонсох нь надад маш их үн цэнтэй байгаа учраас та бүхэн надтай холбоотой байгаарай. Сайхан юм бичээрэй. За ингээд өнөөдрийнхөө хичээлийг үүгээр өндөрлж байна. Та бүхэн хэрвээ боломж байгаа бол тэ сайхан нам гүм суугаад сая миний ярьсныг нэг тунгаагаад үзээрэй. За бас энийг өөр юм дээр ашиглах байх хэр та хичээлээ сонссон бол хичээл тарлаа ураа гэж гарахынхаа оронд тэ эсвэл одоо та нас дээр гарсан ч юм уу тэ аливаа нэг зүйлийг сонсоод тэгээд өнгөрөөчдөг бол хүн бохон нөгөө харилцан адилгүй байдаг учраас би ингээд насаар нь ангилахыг хүсэхгүй байна. Тийм болохоор хэрвээ та нэг зүйлийг сонссон бол тэрийг дараа нь тунгаагаад нэг үзээрэй. Нэг тийм тунгаах тэр нэг минутын агшин ч юм уу те 2 минут ч байт юм уу нэг тийм хугацааг дандаа өөртөө бий болгож сураарай. Тэгэх юм бол та тэр өөрийнхөө сонссон тэр сайхан мэдлгүүдийг маш сайхан өөрлөгөө шингээж чаддаг бол. За ингээд баярлаа бүгдэд нь. Намасте.